За баярлалаа. Би нэг их гурван зүйл хэлчихэд нэг асуулт асууя. Бүгдөө бас мэддэг мөртлөө бас заримдаа санджих ёстой нэг үг би бас сайд нарт хандаж хэлье. Таныг таны тавьсан зураг юм уу? Таны хэлж байгаа үг биш. Таны хийсэн ажил чинь таныг илэрхийлнэ гэдгийг. Та манай сайд нар одоо ямагт санаж та сайд нар ч байх даа ер нь улс төрчид бүгд өрөөлд тэгэл оо болсон болоогүй байдлаар пиарддаг тэрийг нь ард ор иргэд маш өндрөөр хүлээлт үүсчдэг тэгээд тэр нь амжилт бийлдэггүй энэ өөрөө засгийн газрын болоод улсын их хурал ер нь хийж байгаа бүх ажлыг унагаж байгаа гол зүйл шүү энэ дээр ерөнхий сайд манай нэмдэж дарга одоо маш сайн одоо сайд нарт одоо хэл сануулж ажиллах уу гэдэгт итгэж байна. Хэлсэн үг одоо тэр зүгээр онл гэдэг юм уу эсвэл хүний бодож байгаа зүйл гэдэг юм уу тэр зүйлүүдийг ангилах ёстой. Заримдаа одоо том том онлууд дотроо төрчдөө шүү. Тэгэл одоо хамгийн сүүлд орж ирсэн хүний үг их гоё санагдал. Хамгийн сүүлд уншсан онл их гоё бодогдол тэгэл тэр доктортой. Тэгэл ямар нэгэн ажлыг одоо манай гүйцэтгэх засаглал шүү дээ. Гүйцэтгэх засаглал гэж юу хэлж байгаа вэ гэхээр ажлыг хийж дуусгахыг хэлж байгаа. Түүнээс биш ажлыг эхлүүлээд орхичдаг биш байх ёстой. Гарч явахд бол одоо бид нар сайхан сайхан ажил санаачилдаг. Сайхан сайхан зүйл ярьдаг одоо боддог. Яг гүйцэтгэж байгаа зүйлүүд бол одоо энэ хэлж байгаа зүйлээсээ маш бага байгаа. Гүйцэтгэх засаглал гэдэг одоо зүйлээ анхаарч ажиллах хэрэгтэй гэдгийг одоо би сайд нар сануулж хэлье. Цаасан дээр байгаа зүйлийг бодит ажил болгох хэрэгтэй. Энийг л одоо та хинбэ гэдгийг л одоо энэ хийж байгаа ажил чинь л харуулна шүү дээ. Гэдгийг одоо сануулж хэлье. Тэгээд одоо бид бас одоо би эртээр бас одоо ерөнхий сайд тандж хэлсэн л дээ. Халамжийнхаас халамжийн улсаас бид бүтээлч ус болмоор байна. Эн дээр одоо төрийн бодлого тогтвортой бодлого хэрэгтэй. Хүмүүсийг ажил хийх сонирхолтой болгомоор байна. Хоорондоо маргадаг юм уу, эсвэл гудамжинд гараад жагсдаг юм уу, эсвэл улс төрчдийн бодлогын талаар уралдаад ярьдаг биш. Гаднаас сургууль төгсөөд ирсэн хүүхдүүдийг улс төрчид уруу татдаг биш баймаар байна л дээ. Гадаад сургууль төгсөөд ирсэн хүүхдүүд харин өөрсдөө тойрч суугаад ийм зүйл хиймээр байна, тэдний хүнийг ажлын байраар хангамаар байна гэдгийг л ярьдаг ийм нийгэм бий болох юм. Тэгвэл өөрийнхөө багийг бүрдүүлж гин гэл одоо баахан хүүхдүүдийг эн тэн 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 салгаад суулгаал ингээл тэгэл тэр хүүхдүүдийн одоо ирээдүйн үзэл бодол их өөр болж байгаа юм л та. Эхлээд ажил хийлгмээр байгаа. Ийм байгаасаа гэж би хүсэж байна. Сая Оюнчмиг сайд юу гişüм сангийн сайдаас миний асуух зүйл асуултыг баг асуучлаа л да. Гэтэ сангийн сайдаас би бас тодруулаад асууя. Одоо сангийн сайдыг ерөнхий сайдыг ч гэсэн ялгаагүй том зүйл хүлээж байгаа. Аж ахуй нэгжүүд иргэд орлогогүй болсон. За юунаас шалтгаалсан гэдгийг нь одоо сангийн сайд сайн тайлбарллаа. За юунаас шалтгаалсан одоо хамаа ахгүй одоо төр дэмжих ёстой. Бүх улс төсвийнхаа бодлогоор дэмжиж байгаа. Жавхлан гишүүн сайн мэдж байгаа. Тэгэхээр төсөв төсвийнхаа бодлогоор за мөн одоо Монгол банк Чамплын Хамбаатар гишүүнд 1 минут нэмж өгөө. Эдийн засгийн банкны хороо Монгол банк, Сангийн яам сайн маш сайн хамтарч ажиллах хэвээр. Та одоо яг энэ аж ахуй нэгжүүдийг дэмжих талаар хамгийн түрүүнд хийх ёстой ажлыг юу гэж үнэлж байна? Юу гэж бодож байна? За мөн жижиг дундын салбар ер нь яригддаг боловч улс төрчид болгон амандаа ярддаг боловч хийдгүй маа. Та бас сайн мэдж байгаа. Гарч ирж байгаа сайд болгон л ярдгийн уулан тэгээ хийдгүй юм. Жижиг дундын салбарыг одоо алдаа мадагтаа гэдээ одоо хоош найчих биш. Энэ салбарын цаана ажлын байр хадгалагддаг гэдгийг сайн санаж одоо дэмжих ёстой. Энэ бол төрийн үүрэг. Энэ үүргээ биелүүлэх ёстой. Энэ талаар одоо ямар бодлого барьж ажиллах бол төсвийн бодлого хэмжээнд асуулж байгаа шүү.
Баярлалаа. За, сангийн сайдад нэр дэвшигч болдын жохлон гүшүү хариуллаа. За, Ганбатар гүшүүнийхээ асуултанд хариулъя. За, тэгэхээр мэдээж одоо бидний хамгийн том толгомж байгаа асуудал бол эдийн засгийн маань гацчаад байгаа бид түрүүн хэллээ. Энэ эдийн засгийн маань өсөж цусны эргэлтэн зогсчихад байна. За, мэдээж одоо аж ахуй нэгжүүд тэр дундаа жижиг дунд үйлдвэрлүүдэд бол хамгийн хүнд тусч байгаа нь бол гарцаагүй зүйл. За, жижиг дунд үйлдвэрлэл гэдэг энэ салбар маань өөрөө хамгийн их ажлын байр шингээдэг ийм эдийн засгийн хэсэг байдаг. Энэ рүүгээ одоо төрийн бодлого маань өөрөө чиглэж явах нь мэдээж одоо олон чухал бодлогуудын бас одоо оцрохгүй байх хэрэгтэй ийм зүйл. За, нэг гурван чиглэлээр ажлууд цаашаа явах болов уу гэж ингэж бодож байна. За, нэгдүгээрт одоо бид 2020 оны 2 дугаар улирлаас эхлээд бидний гаргасан олон хууль шийдвэрүүд, засгийн газрын болон их хурлын олон тогтоолууд байгаа. Эдийн засгаас эргэх аварч гарах гэдэг. За, энэ бол багтаагүй энэ олон шийдвэрүүд, хуулиуд. За, энүүнийхээ харин хэрэгжилт нь өөрөө илүү үр дүнтэй байх, эдийн засагт өөр нөлөөтэй байх, хүртээмжтэй байх. Үнэхээр яг байгаа онсон байх энэ хэрэгжилтийн шатанд очиж дутгалтай байна уу даа гэж ингэж харж байна. Тэгэхээр энэ дээр онцгой анхаарч ажиллана гэж ингэж бодож байна. За, 3 дугаарт аж ахуй нэгжүүд болон тэр дундаа таны сая тодруулж асуусан жижиг дунд үйлдвэрлүүдийг одоо дэмжих, ажлын байрыг нь одоо хадгалах, энэ ковидын үеийн энэ эдийн засгийг одоо охирол багтаагаар давж туулах тал дээр мөнгөний бодлого, төсвийн бодлого хоёр онцгой одоо хамтарч уялдаж ажиллах шаардлагатай байна. Зөвхөн дан ганц энэ төсвийн бодлого, татварын бодлогоор бид энэний цаана гарч чадахгүй гэдэг нь одоо харагдчихэ. Бид нар татварын хөнгөлтүүдэд олон шийдвэрүүд гарсан. За, ингээл зээл тойрсон, зээлийн хөнгөлтүүд, хүүний хөнгөлтүүд гэл зөндөл одоо арга хэмжээнүүд давлаа. Тэглээгээд одоо дөрвтө үр дүн гарахгүй байгаа. Тэр мөнгөний бодлоготойгоо маш сайн уялдуулж энэ татварын бодлогоос гадна энэ банкны системийн энэ мөнгөний урсгалаар одоо дамжуулж эдийн засгаа одоо хөл дээр нь босгох, цааш дулмар одоо сэргээх ийм бодлогыг одоо авч хэрэгжүүлнэ гэж ингэж бодож байгаа. За, мэдээж энэ одоо дан ганц одоо сангийн яамны шийдвэрээр биш, энэ засгийн газрын өөрийнх нь одоо бодлогын төвд байх болно. Одоо танхимаараа энэ асуудлыг одоо тавиад одоо яралтай энэ асуудлуудыг барьж аваад шийдэд явна гэж ингэж бодож байна. За, тэр одоо бөгдөрчөөд байгаа банкны систем дэх энэ 8 их найдыг эдийн засаг руу шахаж оруулах тал дээр за бодож байгаа зүйлүүд бол байна. За, энийг одоо энд ярих бол арай харах эрт. Мэдээж одоо энийг танхим дээрээ ярилцж байгаад засгийн газрын шийдвэр болгоод одоо цааш дөрвтөө юм арга хэмжээнүүдийг одоо авч хэрэгжүүлнэ гэж ингэж бодож байна. За, мөн жижиг дунд үйлдвэрлэлийн салбар дээр бол та бүхэн энэ дээр асуудлууд дээр одоо олон гадаад дотоодын туршлуудыг судалж ингэж явж ийсэн. Хуулиач одоо бид хамтарч баталцгаас. Зөвөр энэ дээр миний нэг бодол үүдий. Бидний энэ жижиг дунд үйлдвэрлэлийг санхүүжүүлэх схем мэн нэг цаашдаа дахиад нэг жоо өөрчлөх асуудлууд байгаа маа. Энэ жижиг дунд үйлдвэрлэлийн схемийг аль болох энэ улс төрөөс төсвөөс жоо холдуулах хэрэгтэй байна. Хэд төсвөөс амралтаа ингэ болчихвол төсөв хүндрэлтэй үед тэр нь зогсчихдаг. Тэгэхээр энэ төсөв улс төрөөс үл хамааран сайн явж байгаа олон одон улсын сайн жишээнүүд байгаа. Та мэтэр явж үзчихсэн одоо хамгийн ойрын жишээ хэм бол одоо Казахстан улсын Дамуу гээд энэ жижиг дунд үйлдвэрлэлийн том одоо тогтцорсон олон улсад бүлээн зөвшөөрөгдсөн ийм схемүүд байдаг. Тэгэхээр тэр тал руугаа хууль эрх зүйн өөрчлөлтүүдийг бас хийх ажлууд явах болов уу гэж би ингэж бодож байна. За, ийм зүйлүүд хэлэх байна. А, зүгээр одоо тулгунтдсан байгаа энэ 2021 оны төсөвтөр бол жижиг дунд үйлдвэрлэлийн санд төсвөөс санхүүжилт хийх зүйлүүд бол тусгагдаагүй байгаа. За, Чамбалын Ганбатар гүшүүнд дахиж нэг минут нэмж үг. За, хангалттай хариулаа. Хангалттай цаг өгөөд ахт нэр төвшгч нар хангалттай хариултаа. Хариултыг чинь хангалтгүй гэж үзэж дахиж. За, туучлаарай. Шадар сайд, сангийн сайд хоёрын хариултуудаа сонсоход бол бас одоо учиргүй одоо хааж боон гэдэгээс илүү одоо цаг үед нь тааруулсан зөв бодлогуудыг барьж ажиллана гэж байгаа нь маш одоо та дэлхийн угаас тэгж ажиллаж байгаа юм чинь дэлхийдээ хөл нийлүүлж ажиллах хэрэгтэй л дээ. Түүнээс биш тэгэл нэг сар 20
дахиад нэг сар одоо тийм гэрээ хорионд байлгаж гэдэг юм уу? Босод улсууд нэг хоног болоод ах, тав хоног болоод ах чинь. Эсвэл тэгэр бүгдийн нойл зогсолт хийж гэдэг юм уу? Ийм байдлаар одоо асуудал тандаад амжилт олсон бас ховор байгаа гэдгийг одоо ойлгож байгаад баярлалаа. Амжилт хүсье. Нөгөө сангийн сайд хэлэхэд бол би эхлээд одоо томоохон аж ахуйн нэгжүүдийн асуудлыг ярьсан л та. Тэгээд дагуур болгож ижиг одоо асуудлаа асуусан. Тэр талаас нэг төглөрөнгөө хариуллаа. Баярлалаа. Тэгээд амжилт хүсье.